бид Taipei хотын үндэсний боловсролын их сургууль дээр хурж ирсэн байгаа. За энэ боловсролын их сургуулийн ерөнхийлөгч бол хатагтай доктор Чан Шижентэй уулзж байгаа да баяртай. Тэгээд энэ их сургуулийн талаар бас манай үзэгчдэд ярьж өгөөч, сургуулаа танилцуулаач. Монгол оюутнуудад ямар боломж байгаа юм бэ гэдэг талаар бид нэр ярилцсанаа. Үндэсний Тайфэйгийн их сургууль бол 120 жилийн түүхтэй учраас 50-ны хамгийн урт удаан түүхтэй сургууль. Энэ сургуулийн хамгийн гол онцлог нь сургууль хүмүүжүүлэх туршлагатай. 120 жилийн турш хятад хүмүүс сургууль хүмүүжүүлэх хоёр арга барилаар сурхсаар ирсэн. Нэгдүгээр хүүхдийг сургууль хүмүүжүүлэх, хоёрдугаарт онцгойлон багшийг бэлтэх маягаар сургадгаараа онцлог. Гол зорилго нь нийгэмд суурийг нь сайн тавих. Хэрвээ та энэ сургууль хүмүүжүүлэх аргыг эзэмших хүсвэл бид бүгд таныг дуртай хүлээж авна. Гэхдээ манай сургууль сүүлийн 10 жил хамгийн эрэлттэй мэргэжлүүдийг бий болгох тал дээр хөгжиж эхэлсэн. Тийм учраас таны хятад хэл сурахыг урьж байна. Манай бүх сургуулийн талаар ярил хамгийн хүчтэй байгаа салбар нь хэлний найруулгын анги. Энд хятад хэлийг заахгүй харин уран зохиол, шүлэг, хүүхдийн англи хэлний сургалт явуулдаг 50-ны хамгийн анхны хүүхэд сургадаг сургууль юм. Мөн цорын ганц байгаль шинжлэх ухаан заадаг, цаашлаад магистр, доктороор сурахч болно. Бас бакалавр, магистр, доктор гурван гар нь сурагдгаараа онцлог. Мөн урлаг дизайн зааж урт хугацааны турш хамгийн шилдэг дизайнер хөгжимчин бэлтгэж ирсэн. Хамгийн алдартай хамгийн шилдгүүд нь бүгд манай сургуулийг төгссөн төсөгчд. Хэрвээ монгол хүмүүс ирж сурвал бид нар хоёр улсын харилцаа хөгжүүлж дэлхийн орчин нөхцөл амьдарч зогсоход туслана. Бас манай сургуулийн салбар бүрээр төгссөнийхөө талаар юу хийж болох тухай сайтар ойлгуулж, мөн чиний сурч байгаа мэрэгжил болон нийгэм тавигдж байгаа шаардлагыг харьцуулж сургана. Тайпегийн үндэсний боловсролын их сургууль 1895 онд ах байгуулагдсан эртний сургууль бөгөөд Тайваны нийслэл Тайпед байрладаг нэр хүндтэй томоохон их сургуулиудад хэвлээ. Тайваны тавны онсны булаас холбоо оршдог сургууль. Тус сургууль бол Тайванд үүсгэн байгуулагдсан анхны сургуулийн тоонд ордог. Энэ хугацаанд нэрээ 8 жудаа салсан түүх. Түүнчлэн тус сургууль нь боловсролын, хүмүүнлэг урлагийн, шинжлэх ухааны гэсэн 3 коллежтэй. Тайваны үндэсний боловсролын их сургууль нь 2005 оноос сургуулаа сурталчлахдаа багш нарын чанар чансааг сайжруулж, боловсролын чиглэлд багш нарыг бэлтгэх чиглэлд олон нийтэд сурталчлан анхаарал хандуулснаас гадна боловсролын судалгаа шинжилгээ, урлагийн дизайн, дижитал технологи, боловсролын болон соёлын үйлдвэрлэл чиглэлээр сургалтаа өргөн талаацтай явуулсаар лээ. Энтгийн боловсролын тогтолцоо нь баруунны тогтолцоотой адил. Эдгээр сургуулиуд нь аль ч утгаараа Монгол оюутныг голбол гэхээс голөгдөхгүй. Улсаас нь боловсролын байгууллагуудаа маш их дэмждэг. Жил бүр олон сая долларыг боловсролын байгууллагуудад зарцуулдаг. Шинжлэх ухааны технологийн парк, хувийн хөвшилтэйгээ хамтарч жижиг дунд үйлдвэрлэлийг өндөр хөгжүүлсэн учраас сургалтын байгууллаг болон бизнесийн байгууллагуудын уялдаа холбоо өндөр өгцөн. Маш нарийн мэрэгжлийн боловсон хүчин бэлтгэх бааз суурь сайтай. Төгсөөд л ажлын байранда шууд ажиллах боломж олгохдоор Тайван нь бусдаас илүү онцлогтой юм аа. Манай сургуульд ирээд багш мэрэгжлэр сурах юм бол багшийн мэрэгжлээ төгс эзэмшиж болно. Монголд хэр олон мэрэгжлийн багш байдгийг мэдэхгүй л дээ. Гэхдээ манай сургууль бол мэрэгжлийн багшийг бэлтгэдэгээрээ онцлог давуу талтай. Мөн гадаад руу дадлах хийлгэхээр явуулдаг. Гадаадд дадлах хийснээрээ юм үзэж, нүд тайлж, орон орны хүмүүсийн туршлагаас хуваалцаж болно. Багш нар болон сурагчид хоорондоо хангалттай харилцан ойлголцох бүрэн боломжтой байдаг. Манай сургууль нь хамгийн сүүлийн үеийн шин тоног төхөөрөмжийг ашигладаг. Сурагчдыг өөрийгөө илэрхийлж, ирч хүчтэй сэргэлэн цовоо хичээлээ хийж сурахад нь тусалдаг. Мөн үүнээс гадна манай сургууль сурагчдаа хүмүүжилтэй, ёс суртандаа болоход нь онцгой анхаарал хандуулдаг. Ингэснээр сурагчид нийгэмд зөвхөн болж төлөвшөж, ажил мэргэжилтэд илүү үнэнч, нухацтай болдог. Хэдий манай сургууль баг зэрэг жижигэн гэсэн бид сурагчдаа туршлагатай болгож төгсөгдөг.
Яагаад бид нар ингэж их гадаад сурагчдыг сурдаг вэ гэхээр мэдээж хүн болон хятад улс боловсролыг өндөрт тавьдаг гэдгийг мэднэ. Тиймээс Тайвань улс илүү олон улсад мэдлэг түгээхийг хүсдэг. Яагаад Тайвань их сургуулийн төлөв бусад сургуулиудыг бодвол хямдхан байдаг вэ гэхээр бид нар хэдий ядуу байсан ч хүүхдүүдийг мүлжиж болохгүй гэж боддог. Бараг хүн болгон мөнгө бол хамгийн чухал биш харин яс суртан хүн чанар хүнлэг яс чухал гэдгийг мэддэг. Магадгүй чи гайхамшиг бүтээмээр байгаа байх. Гэвч газрын жижигэн хүмүүсэн цөөхөн байж болно. Гэвч хамгийн чухал нь хүн чанар. Хүн чанартай байсан цагт ямар ч гайхамшиг бүтээж болно. Тайванчуудыг ажилсаг хүмүүс. Би ч бас монголчуудыг ажилсаг байх гэж бодож байна. Энэ бол Тайвань Монголын соёлын нэгэн ижил тал нь. Гар утас хэдий жижигэн ч гэсэн орчин үеийн хамгийн шилдэг төхөөрөмж. Энэнтэй адилхан газар нутаг хэдий жижигэн ч хүн ам цөөн байсан ч гэсэн хүчтэй байж чадна. Ихтэй сургуулиудын багш нар нь оюутнуудтайгаа найрсаг харилцаатайгаараа оюутан залуучуудын талархлыг хүлээдгээс гадна тэдэнд сурч боловсрох тохиолдлыг орчин бүрдүүлж өгч чаддгаар онцлог юм аа. My name is Kumi Yamashita and I'm from Japan. Намайг Kumi Yamashita гэдэг. Би Японоос ирсэн. Энэ сургуулийг сонгосон маш зөв сонголт байсан гэж бодож байна. Хамгийн түрүүнд зам тээврийг нь их сайхан гэж хэлмээр байна. Өдөр бүр галт тэргээр сургууль руугаа явах 5 минут зарцуулдаг. Энэ нь надад их аятайхан санагддаг. Би энэ сургууль боловсролын удирдлагын чиглэлээр суралцаж байгаа бөгөөд энэ салбар нь ховор бөгөөд маш сонирхолтой. Мөн боловсрол болон удирдлагын тухай хамтдсан сонгох боломжтой байдаг нь давуу тал гэж боддог. Түүнчлэн нэг оюутанд оногдох хичээлийн ачаалал нилээд өндөр. Бас багш нарын зүгээс оюутнуудтай тавьдаг сахилг хариуцлага нь хатуудаа. Тайпегийн үндэсний боловсролын их сургууль гадаад харилцаагаа хөгжүүлэхийг энэ тэргүүнд чухалчилдаг. Энд Их Британь, Америк нэгдсэн улс, Австрал, Хятад, Франц, Хонконг, Итали, Япон, бүгд найрамдах Солонгос улс, Макао, Малайз, Шинэ Зеланд болон Тайландаас оюутан залуучууд ирж суралцдаг. Оюутан солилцооны хөтөлбөрөөр дээрх орнуудаас оюутнууд ирж суралцсан хэлбэр. Гадаадын оюутнуудад багш нар нь найрсаг, илдэг хантаас гадна дэдэнд цаг ямагт тусалж, дэмжигчийг чармаадаг талаар гадаад орноос ирсэн оюутан залуучууд ярьцгааж байлаа. Я студентка из России. Меня зовут Кузнецова Наталья. Би Оросын холбооны улсаас ирж суралцж байгаа. Миний нэрээ Кузнецова Наталья гэдэг. Би Тайваны үндэсний их сургууль бүтээл санаа магистрийн 2 дугаар дамжинд суралцдаг. Орос орондоо суралцж байхдаа хятадын соёл, хятад хэл, хятад судлалын чиглэлээр суралцж байсан бөгөөд Тайванд ирээд хятад хэл судлалын чиглэлээр үргэлжлүүлэн суралцж байна. Тайванд өөрийнхөө сонирхож буй чиглэлээр тэтгэлэг хөтөлбөр суралцахаар эрэл хайвал хийсний үр дүнд энэ сургуулийн сайтыг олж би хайж байсан нэрлээ олж миний хөтөлбөрийг сонирхож намайг тэтгэлэг хөтөлбөрт хамруулсан юм. Миний суралцаар сонгосон сургууль бол Тайваны сургуулиудын хамгийн сайн гэдэгт би итгэлтэй байдаг. Манай сургуулийн багш нарын тухайд байнгын ном тавхимал уран бүтээлээ хэвлүүлж байдаг зохиолч, судлаач нар байдаг. Түүнчлэн манай сургууль Тайваны орчин үеийн соёл урлагийн түүхэн хөгжилтэй танилцах боломж бүрдэж байгаа.
Ирээдүйд хятад хэл бол дэлхийн түгээмэл хэрэглэж байгаа. Англи хэлтэй дүүтгэж ач холбогдол хэрэглэн дээшилж байгаа бөгөөд хятад хэл эзэмшсэн хүн цаашид ажлын байрандаа амжилттай ажиллаж өсөн нэвчих бас нэг ухтур нөхцөл болж өгч байгаа юм.